Ах хэрлэндээ эр зэргийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг дүү дунгаагаас нь гэсэн нэг зориулан уламжлахаар залгаж байгаа. Байна уу? Байна уу? За, сайн байна уу? Сайхан хурцж байна уу та? Аа, сайхан. Кино. За, хэрлэн мөн үү? Тийм ээ. За, танд юуны өмнө орчин цагийн зэвсэг төвчин үүсэн байгуулагдсны түүхэн эрв алдартай 105 жилийн Монгол цэргийн өдөр эр цэргийн баярын галзагтай халуун мэндийг дэвшүүлье. За. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Оргил уул шиг ахтай болохоор орчлонд би daардаггүй юм аа. Хан тэнгэр шиг ахыгаан түшээд хатан дэлхийд бүдрэхгүй явнаа. Тийм ээ, би ахтай хүн. Тэр хүний ингэрээс аавын үнэр үнэртдэг. Тэгээд бас хаяа томордгийг нэс тооцвол тэр чигээрэн аавын дүр төрх. Ахтан гэлнэ шүү гэж бусдад гайхуулмаар, ахаараа бардаж бахархмаар аавын өнжгийг бялхтал өмчилсөн азтай шүү би ахтай хүн. Ахаасаа далд нэг авна, эл нэг холгож явна. Давраад бай гэжгээд алган дэлгэстэй ахыгаан гээд аяыг нь хөглчихвэл арга залинд минь хуурдаг нанхан ишиглэх ахтай хүн шүү би. Энэ хүн миний төшиг тулгуур, тулгууртай байхад дүүн алцахгүй, туждан байхад зовлонгоос чимээхгүй, аз эзэд доцог яадаг юм. Ард асаалттай танк байхад юунаа сайхан. Тийм ээ, би ахтай хүн шүү. Ахдаа эр цэргийн баярын мэнд, аз жаргал амьдралд нь хан цангар урьдчилангийн хамгийн сайн сайхан бүхнийг өрөөе. Хайртай шүү аха. Танд баярын мэнд гэж хүндэтгсэн дүү Дунгармаагаас нь гэсэн хүндэтгэл иржээ. За, За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа. Хайртай дүүдээ зориулан хэлэх сэтгэлийн нүгийг нь мөчөд сонсъё. За, дүүдээ баярлалаа. Хайртай шүү. За, тэгээд эргүүд ажил хөдөлмөрөөр эрүүл сайн сайхан бүхнийг хүсье ёо. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун заслыг ахтай хүндэтгэн зориулсан байна. Та минь харин уцаас алгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Аавын уран ухааны үндэс болсон ахын минь амьдрал нь үргэлж жаргалтай байг. Ижин гэнэрэнгүй сэтгэлийн эрчим таны минь Эрдэнэт бие эрүүл саруул оршиг. Өрөвч нэнжин энэрэнгүй сэтгэлтэй өөдөн заяатай тэнгэрлэг хүн та минь өглөг их хайран өөрөөсөн игэлүүлж өнгөт орчлонд гэрэлтэж амьдраарай. Хүн чанараараа бусдад үлгэрлэхээр хүчирхэг дайчин хөдөлмөрч ахын минь хүсэл мөрөөдөл нь бадрангуй байж хөдөлмөр зүтгэл нь үнэлэгддэг байг. Хайртай шүү. Баярын мэнд хангар бахархал ах даад үгээсэн. Зулайг минь гიშгэж төрсөн юм болохоор заяа минь үргэлж дардан байдаг шүү. Ахынхаа хайранд өссөн юм болохоор алтан дэлхий алганд багтдаг шүү. Нөмөртөн жаргаж мөрөнд нэрхэд даран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдэн байдаг шүү. Ах минь дээ. Оруудж өксөх амьдралын угчаанд ухаарл хайрл гэж эжим өгчдөө алдаж унахын аль ч байлаа гэд аргадж зэмлсэн түшиг ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнд нэрхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдэн байдаг байдаг шүү. Ах минь дээ. Аавын хайраар очилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Ахын минь бодол нь үргэлж ариун байг. Борхон зүрх нь хайраар бялхаг. Бие сэтгэл нь эрүүл байж бэлэг оюун нь саруулар шиг хар дарснаас олхон байг. Хайртай хүмүүстэн ойрхон байг. Харанхуй гэрэлтүүлэх хүчээ мэдэрч хорон бүрэн эрэг ор шиг. Миний бахаргалд Баатар ахын минь магна тэнгэр өөдөн дэшэн байж мөнх шин насны амьдралдан мөнхөд дуурсагдах түүхэн бүтээгээрээ. Ах та баярын минь төргий хангар хайртай бахархал ах минь. Ингэртэн эрхэлж өссөн юм болохоор эцэг шөнөөр нь үнрийг нь сандагсан, эргэх хорвоод дүүдэлвэх исон элэгэн холбоотой хангар ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнгөн эрхэдэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү. Ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнгөн эрхэдэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү. Ах минь дээ. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаа. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дээдлэн зориулсан дүүдэн дүүгийнх нь амьдрал гэр бүлд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье.